За, сайн байцгаана уу та бүхэндээ, бүх бие даасан гишүүдээ өнөөдрийн мэндийг хүргэе. За, мөн лидерүүдийн сургалтын өдрийн мэндийг ахин дахин хүргэе. Ингээд бүгдээрээ хамтдаа дасгалдаа орцгооё. За, эхний дасгал мэдээж хэрэг мөрнөөс нэлээд илүү хэмжээтэй аваад бага зэргийн доош суулттай гараа нуруу цэх, гараа урдаа авъя. 3 1 2 3 4 5 6 7 8. За, дахиад явъя. 1 2 3 4 5 6 7 8. За, энэ байгаа хэлбэрээс холдохгүйгээр 3 1 1 2 3 4. За, нөгөө тал руугаа. 1 2 3 4 5 6. За, сайн байна. За, дараагийн дасгал хамтдаа хийцгээе. 3 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8. За, одоо хөнгөн алхаж өгье. 3 1 2 3 4 5 6 7 8. За, одоо бүгдээрээ хөнгөн үсрээд биеэс жигд халааж өгье. Бага зэрэг кардио дасгал хамтдаа хийцгээе. За, одоо бүгдээрээ өвдөг хөлмийн урагшаа шулуун үсрээ. 3 1 2 3 4 5 6 7 8. За, сайн байна. За, гүйж байгаарай. За, үргэлжлүүлээд дахиад нэг явъя. 3 1 2 3 4 5 6 7 8. За, сайн. За, хөнгөн үсрээд байгаарай. За, бүгдээрээ одоо өлмийн арагшаа шидэж өгье. 3 1 2 3 4 5 6 7 8. За, одоо сүүлийн удаа нэг явъя. 3 1 2 3 4 5 6 7 8. За, за бүгдээрээ одоо амьсгалын дасгалыг хамтдаа хийцгээе. За, мөрний хэмжээтэй аваад гараа урдуур авлаа. 3 и амьсгал авлаа. Гаргалаа. За, дахиад 3 и амьсгал авлаа. Гаргалаа. За, амьсгал авъя. Хөп. За, гаргалаа. За, дараагийн дасгал суугаад хөлөө хойш нь шидэж өгөх байгаа. 3 и 1 2 3 4. За, энэ маань болохоор squat төрлийн дасгал бол 7 8. За, үргэлжлүүлээд дахиад нэг явъя. 3 и 1 2 нуруу 3 4 5 6 7 8. За, сайн байна. За, одоо дараагийн дасгал. За, дахиад мөн squat төрлийн дасгалаа хамтдаа хийнэ. 3 доошоо бага зэрэг суулаа. За. Буцаад дээшээ. За, маш удаанаар 3 и 1 2. За, сайн байна. Хамтдаа хийгээд байгаарай. 3 4 5 6 7. За, барь 1 2 3 4 5 6 7 8. За, маш сайн байна. За, хөлөө суллаж өгье. За, дараагийн дасгал мөрний хэмжээтэй зай аваад мөрнөөс бага зэрэг илүү хэмжээтэй зай аваад баруун гол за зүүн тал руугаа шүү. Бүгдээрээ 3 1 2 3. За, сайн байна. За, буцаагаад 1 2 3. За, дахиад 1 2 3. За, сайн байна. Дахиад 1 2 3. За, маш сайн байна. За, дараагийн дасгал мөрнөөс бага зэрэг илүү хэмжээтэй зай аваад гараа ардаа сайн хатгаж өгөөд за хоёр тал руугаа нуруугаа сайн сунгаж өгье. 3 1. За, 2 3 4. За, маш сайн байна. За, дараагийнх гараа салгалгүй доошо тонгойгоно. Гараа нуранаас салгаж өгье. 3, 1, 2, 3, 4. За хойшоо гидэж өгье. 3, 1, 2, 3, 4. За маш сайн байна. За багачсан биеийн чилээ гаргасан байх гэдэгт найдаж байна. Ингээд сургалтаа амжилттай үргэлжлүүлээрэй. Дараа уулзтаа баяртай..